자, 이제 하루 쓰세요. 자, 요요 달렸어. 아? 아, 나 되게. 아, 마무리했죠. 야. 요요 달렸어. 자, 영어 치킨 왔어. 아니. 너무 갔다 가면 싫다. 미셔 가, 그만 미셔 나가. 자, 요요 달렸어. 나 일단. 자, 빈대리했어요자물건리스때한물건리스때내가다시원했는데하실래됐나한물건가이나자더울고큰가라들으래자 저기 땡스 들었습니다. 네, 우리 후든 오드르고는 목이니 도자지다지 다치 베르지 없던 호두를 필드 고흐둔 니구들 직선 안하게 바이를 잡지. 땡스 키나 어떤 보길 다트론 저 아주 제가 고흐둔 오늘들 인 아픈 돌린 타글람 타글 우드리 하울이 되고 그때 키나 어떻지 키나 어떤 가르쳤음 아주다 어이없는 바스 하우스 무차슨 그의 신질팀 빌드 복심아 Мөс ретракт клубын хэсэг ойдон Нарантуул зах дээр тэр төрдөг сонин төр зардаг 6-аас 16 насны 10 хүүхдийг шинэ жилээр баярлуулъя гэсэн санаа гаргажээ. Клубынхаа санхугаас өмнөх төслөөс авсан мөнгөөс бид нэг 50,000 төгрөгөөр материал аваад маск хийгээд тэгээд ротригийнхаа шинэ жил дээр цаарай нийт 300 доллар босгож чадсан. Тэргээр өнөөдөр дүүнээ газрах дээрээс очиж аваад тэнгисээр ирж тоглуулаад хоол нь оруулаад одоо киноноос гарч ирэхээр бэлгийн нөгөө гэрт нь үрэж гэж байна. Хоол нь үрддэг ч юм уу анса сонин зардаг аа тэ тэр төрдөг хүмүүсийг нарандуул цахийн байцагч нартай хамтарч аваад бид нэр боллоод аа тэгээд 10 хүн өнөөдөр баярлуулж байгаа. Нөгөө хүмүүсийн бидний авчрааг бол зах дээр ажилдаа хийгээд мөнгө олох юмсан. Цэнийг талаар эднийгээ баярлуулж байгаа ч гэсэн нөгөө талаар гэр бүлдээ нэр болох нэг өдрийн орлогыг нь таслах болоод байгаа учраас бид өнөөдөр олох усан мөнгийг юмч бас өгч байгаа гэж оюутнууд хэлжсэн. Бэлгэлтэй цог хүүхэд бүрт 100,000 төгрөг өгчүүлсэн юм аа. Оюутнууд гэхээр л мөнгөгүй ядуу гэсэн нийтлэг олоход манайхан байдаг. Гэхдээ энэ оюутнууд сэтгэлээрээ баяу учраас үсгийн төлөө сайн үйл хийж чадлаа. Монгол эдийн засгийн 18 цагийн мэдээллийн хөтөлбөрийг анхаарал үзэж байгаа. Одоо та бүхэнд гадаад мэдээ танилцуулъя. Так,